Шээс уух нь эм болдог нь шинжлэх ухаанаар батлагдаагүй байхад баас уух нь шинжлэх ухаанаар батлагдсан эмчилгээ гэвэл та итгэх үү? Clostridium difficile дэх халдварт өвчний үед бүдүүн шулуун гэдсэнд суулгах өвчин үүсгэх ба хүндэрсэн тохиолдолд амь насанд хүртэл аюултай нөхцөл байдал үүсдэг. Энэхүү халдварт өвчний үед антибиотик эмчилгээ хийх боловч 20% нь өвчин дахиж сэдэрч гарч ирдэг байна. Учир нь бидний бүдүүн гэдсийг өвчин үүсгэгч бактериас хамгаалах үүрэгтэй хэвийн бичил биетнүүдийн тэнцвэрт зохицол толгой алдагдсаны улмаас энэхүү өвчин дахиж үүсдэг байна. Хэдийгээр энэхүү өвчнийг антибиотикоор эмчилж байгаа боловч антибиотик нь давхар хэвийн бичил биетнүүдийг мөн адил устгаж байдаг. Хураангуйлж хэлбэл, Clostridium difficile халдвараар өвчлөсөн хүний хэвийн бичил биетний тэнцвэрт байдал алдагдсан гэсэн үг юм. Энэхүү тэнцвэрийг нөхөн сэргээхийн тулд эрүүл хүний баасыг өвчтөй хүний бүдүүн гэдсэнд нутагшуулах хэрэг гардаг. Анагаах ухаанд Fecal Microbiota Transplantation буюу баасны микробиомыг шилжүүлэн суулгах эмчилгээ гэх бөгөөд дараах аргуудыг ашиглаж хэвийн бичил биетнүүдийг шилжүүлэн суулгаж байна. Нэгдүгээрт, донороос авсан баасыг маш сайн шүүж боловсруулсны дараагаар бүдүүн шулуун гэдсийн дурангаар эрүүл хүний баасыг өвчтөй хүний бүдүүн шулуун гэдсэнд цацаж байршуулдаг. Дараагийн нэг арга нь хамар ходоод эсвэл хамар гэдэс гэсэн гуурсаар дамжуулж тусгайлан боловсруулсан баасыг мөн адил дамжуулж байршуулдаг байна. Хамгийн эцэст нь баасыг хатааж боловсруулж тусгайлсан капсул дотор хийж ууж залгиж хэрэглэнэ. Мэдээж, энэ капсул нь зөвхөн гэдсэнд очиод задрахаар бүтээгдсэн байгаа. Эрүүл хүний баасанд агуулагдаж буй хэвийн бичил биетний орчныг өвчтөй хүнд дахин шинээр танилцуулж нутагшуулж байгаа гэж ойлгож байна. Яг л гэмтээд үржил шимгүй болсон хөрсөн дээр шинэ үржил шимтэй хөрсийг суулгаж байгаатай адилхан юм. Хэвийн бичил биетнүүд нь бидний бие махбодод туйлын чухал учир бид нар байнга арчилж тордож байх хэрэгтэй. Илүү хүчирхэжсэн Gut Pro 10 нэмэх пробиотик нь бидний бүдүүн шулуун гэдэсний хэвийн бичил биетний орчны тэнцвэрийг хадгалахад туслах болно. Улам олуулаа таны төлөө Gut Pro 10 нэмэх ашигтай бактери.